Тэгээд Монгол улс хятад улстай харилцаагаа хөгжүүлэх талаар өргөн нийтлэг ойлголтод хүрч хятад Монголын харилцаа хөгжүүлэхийг гадаад бодлогынхоо тэргүүлэх чиглэл болгоод байна. Хятад Монгол хоёр газар зүйн хувьд зэргэлдээ оршиж эдийн засгийн хувьд харилцан нөхөгддөг гэсэн үг юм аа. Өөрөөр хэлбэл хятад улс хурдтай хөгжиж хүчрэхэг хөрөнгө технологиор Монгол улсад хөрөнгө технологи, зам, зах зээлийн талаар бүх талын дэмжлэг үзүүлж чадна гэж мэрэгжилтнүүд нь онцолжээ. Сүүлийн жилүүдэд Хятад Монголын экспогийн тусламжтайгаар Хятад Монголын худалдааны хэмжээ цар тахлын хүндрэлийг даван туулж тааламжгүй байдлыг сөрөн өсөлттэй болж 2 жил дараалан 10 тэрбум ам.долларыг давжээ. Хятад улс нь Монголд хөрөнгө оруулах гол их үүсвэр байж 2022 оны эцэс гэхэд Хятадын Монгол дахь нийт хөрөнгө оруулалтын хэмжээ 5327 тэрбум ам.доллар басна нь Монголын нийт гадаад төрөнгийн 20 орчим хувийг эзэлж байна. Мөн Монгол Хятадын экспогоор хөдөө аж ахуй, мал аж ахуй, ногоон бүтээгдэхүүнийг танилцуулах хурлын бүгд найрамдах Хятад ард улсын дараах Ши Жинпин Хятад Монгол цаашлбал зүүн хойд Азийн худалдаа эдийн засгийн хамтын ажиллагаа соёлын солилцоог бэхжүүлэх чухал давтсан болно гэж үздэг байна. Монгол Хятадын худалдааны хэмжээ 2022 онд 12 тэрбум 200 сая ам.доллар төрч 10 тэрбум ам.долларын босхийг анх давсан байна. Харин энэ оны 6-р сард бүгд найрамдах Хятад ард улстай 8.6 тэрбум ам.долларын худалдаа хийсэн нь өмнөх оны мөн үеэс 49% өсчээ. Монгол улсын ерөнхийлөгч хүрэлцэх өнгөрсөн онд бүгд найрамдах Хятад улсад хийсэн төрийн айлчлалын үеэр 2 орны удирдагчид 2 талын худалдааны хэмжээг ирэх 5 жилд 20 тэрбум ам.долларт хүргэх шин зорилтыг тавьжээ. Монгол улсын ерөнхийлөгч хүрэлцэх 2014 онд хоёр улсын худалдаа эдийн засгийн эргэлтийг 10 сая тэрбум ам.долларт хүргэхээр одоо зорилт төвшүүлж байсан. Өнөөдөр бол 10 тэрбум доллараа давчихлаа. Дахиад 4 жилийн дараа уу юу 27 он гэхэд бол 20 тэрбум долларт хүрэхээр одоо хоёр улсын эдийн засгийн эргэлтийг ийм зорилтыг төвшүүлэн ажиллаж байна. Монгол улсын талын зам хөтөлбөрийг Хятадын бүс ба зам санаачлалтад уялдуулан хэрэгжүүлж байна. Мөн Монгол улсын эдийн засгийн гол тулгуур болж буй уул уурхайн салбарын хөгжлийг урагшлуулахын зэрэгцээ дэд бүтцийн бүтээн байгуулалтын далайцыг нэмэгдүүлэх, байгаль орчин дээлтэй эрчим хүч хэмнэх дэвшилтэт технологи нэвтрүүлэх зэрэг бодлогыг дэмжин ажиллана гэдгийг албаны хүмүүс ярьлаа. Монгол улсын хөгжлийн зам бүгд найрамдах Хятад ард улсын бүс ба санаачлалыг уялдуулан эдийн засгийн коридор байгуулах хөтөлбөрийг 2016 онд байгуулж 2021 онд дахин 5 жил сонгох шийдвэр гаргасан. Тэгвэл Монгол улсын засгийн газар өнгөрсөн оноос хэрэгжүүлж буй шин сэргэлтийн бодлогын хүрээнд хилийн бомбтын дид бүтцийг хөгжүүлэх, аж үйлдвэрийг дэмжих, уул уурхайн бос экспортыг нэмэгдүүлэх зорилтыг дэвшүүлэн ажиллаж байна. Ер нь бол 500 сая төгрөг байдаг Монгол улсад саах боломжтой төмөр жилд нэг дунджаар 80 сая орчим байдаг гэсэн тоо байдаг. 80 сая төмөрийн асуудлыг бид нэр шийдэж чадвал 71 сая малын нийт асуудлыг бид шийдэж чадах гэсэн тийм одоо найдвартай эрчимсэн мал аж ахуй бол бидэнд нэг дав боломжийг олгож байгаа ч гэсэн үйлдлийн аж ахуйгаар бид яаж экспорттой холбохгүй гэдэг тийм нэг том зорилгыг тавиад тэгээд тэрнийхээ төслийг хэрэгжүүлээд амжилттай болсон кейсээ бас сая танилцуулаад холбогдох хүмүүст маш ийм боломж бидэнд байгаа шүү хамтран ажиллараа гэдэг тийм санаагаа өгчээд байна. 在内蒙古自治区 ер нь одоо энэ удаагийн экспо зохион байгуулсан гол зорилго маань болохоор Монгол хэдтийн худалдааг эрчимжүүлэх энэ тал дээр арга хэмжээ авч байгаа. Тэгээд энүүгээр дамжуулаад хоёр орны одоо худалдааг хөгжүүлэх тийм худалдааг одоо улам илүү өргөн эдгэр болгох энэ тал дээр бид нэр одоо хичээж ажиллаж байна. Тэгээд ер нь бол хэдтийн худалдаагаар давуу тал юу вэ гэхээр орчин үеийн технологи тийм шийдлүүдийн ашигласан одоо ийм хүү аж үйлдвэрийн бүтээгдэхүүнүүд байдаг. Бүс ба зам санаачлал нь Ази, Европ, Африк твийг дайран өнгөрч нэг талдаа Зүүн Азийн идэвхтэй эдийн засгийн тойрог, нөгөө талдаа Европын хөгжсөн эдийн засгийн тойрог, дунд нь эдийн засгийн асар их хөгжлийн нөөц бололцоотой орнууд байдаг гэдгийг албаны хүмүүс хэллээ. Харин Хятад Монголын экспо зориулсан дээд зэрэглийн хамтын ажиллагаа солилцооны давтсан нь хоёр талын үйл ажиллагааны механизмыг шинжлэх болон хамтын ажиллагааны төвшинг дээшлүүлэхэд үр дүнтэй юм байна. Хятад Монголын соёлын солилцооны 7 өдрийг зохион байгуулснаар 2 орны түүхийг ярьж, 2 орны дуу хоолойг хүргэж, Хятад Монгол экспогийн нэр хүндийг дээшлүүлж, гадаадд чиглэсэн сурталчилгааны хүч болно гэж үзжээ.